Шүүхийн ерөнхий зөвлөл үзүүлж байна. Шүүх шударга ёсны үйлчлэгийг иргэдэд үзүүлж чадаж байгаа цагт шүүхэд итгэх иргэдийн итгэл өндөр байдаг. Өөрөөр хэлбэл шүүхэд итгэх иргэдийн итгэлээр шударга шүүх хэмжигддэг гэсэн үг юм а. Тэгвэл та шүүхэд итгэж байна уу гэж асуух нь шүүх шударга байж чадаж байна уу гэж асуусантай агаар нэг зүйл. Шүүхийн ерөнхий зөвлөлөөс бэлтгэн хүргэдэг дэнс нэвтрүүлэг үзэгч тантай хамтарч та шүүхэд итгэдэг үү гэсэн асуултанд хариулт авахаар энэ удаагийн нэвтрүүлгээ бэлтгэлээ. 2015 онд шүүхийн хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хэлтсээс шүүхэд итгэх иргэдийн итгэлийн талаар нийт 21 аймаг 9 дүүргийн 2300 иргэнийг хамруулсан судалгаа хийлээ. Шүүхийн шинтгэлийн талаарх мэдээлэл иргэдэд хүрч байгаа эсхийг тодруулсан асуулгыг графикаар харуулвал. Дээрх судалгаанаас харахад шүүх шинжлэгдэж байна гэж судалгаанд хамрагдсан 2300 хүнээс 33%, зарим талаар шинжлэгдэж байна гэж 36.1%, шүүх шинжлэгдэхгүй байна гэж 7.9%, мэдэхгүй гэж 23% нь үзжээ. Судалгаанд хамрагсдын 69% нь шүүхийн шинтгэлийн талаар ямар нэгэн мэдээлэлтэй байгаа нь эерэг үзүүлэлт гэж үзэхээр байна. Та шүүхэд итгэдэг үү гэсэн асуулгад нийт санал асуулгад оролцогчдын 65% нь итгэдэг, 35% нь итгэдэггүй гэж хариулсан байна. Иргэд шүүхэд ямар шалтгааны улмаас итгэхгүй байгаа хүчин зүйлсийг графикаар үзүүлбэл. Дээрх судалгаанаас харахад судалгаанд хамрагсдын 65% нь шүүхэд итгэдэг гэсэн үзүүлэлт гарч байгаа нь өмнөх судалгааны үзүүлэлтүүдээс өндөр байна. Энэ нь шүүхийн шинтгэлийн үйл ажиллагаанд иргэд итгэж байгаагийн илэрлэл гэж үзэж болно. Судалгааны ажлыг 21 аймаг нийслэл 9 дүүргийн хэмжээнд зохион байгууллаа. За судалгаанд шүүхийн ажлын төлөөлөл өмнө шүүхээр өөрчлөж ирсэн иргэдийн төлөөлөл, өмнө шүүхээр өөрчлөж байгаагүй буюу олон нийтийн төлөөлөл нийт 3290 хүнийг судалгаанд хамруулсан байгаа. За судалгаагаар ер нь шүүхийн шинтгэлийг иргэд ер нь хэр дэмжиж байгаа юм. Шүүхэд итгэх итгэлийн төвшин ямар байгаа юм. Шүүхийн талаарх мэдээллийг иргэд хаанаас олж авдаг юм. Хэрэгцээтэй мэдээлэл цаг тухайд нь авч чадж байгаа юм уу? Мөн ямар төрлийн мэдээллийг иргэдэд илүү хүргүүл хэрэгцээтэй байна. Мөн шүүхийн шинтгэл ер нь саад болж буй хүчин зүйлс нь юу байгаа юм. Цаашид шүүхийн шинтгэл маань юунд анхаарах ёстой гэдэг зүйлүүдээр судалгааны мэдээлэл цуглуулж тайлан боловсруулсан байгаа. За судалгаанд хамрагдсан иргэдийн хувьд шүүхийн шинтгэлийг 67.1% нь шүүхийн шинтгэлийг дэмжиж байна гэсэн байгаа. Хот өдөөгөр нь аваад үзвэл хотоос хамрагдсан судалгаанд хамрагдсан иргэдийн 58.1% нь бол шүүхийн шинтгэлийг дэмжиж байгаа бол хөдөөд бол харьцангуй өндөр 70% нь шүүхийн шинтгэлийн үйл явцыг дэмжиж байна. Хүнээлттэй нийгэм хүрээлэн Аризонагийн их сургуулийн судлаач Брент Уатийн хөндлөнгийн судалгаагаар манай улсад 23% нь одоо шүүхийн үйл ажиллагаанд итгэж байна гэж үзээд 77% нь огт итгэхгүй байна гэсэн саналыг 2008 онд судалгааны үр дүн илэрхийлжсэн бол 2015 онд 61% шүүхийн үйл ажиллагаанд итгэж байна гэж яаж. Тэгэхээр харьцангуй өндөр гарч ирж байгаа. Олон улсад бол энэ бол бараг 50% хувьтай байдаг бол манай улсын хэмжээнд бол энэ бол ахицтай, хурцтай явж байгаа нэг илэрэл байна. 10 онд бол Сант Марл төвийн судалгаагаар бол 15% нь шүүхэд итгэдэг, 85% нь бол итгэдэггүй гэсэн дүн шинжилгээг бол илэрхийлсэн бол өнөөдөр ингээ аваад үзэх юм бол 15%, 61% бололтой өсөж ийн гэдэг бол шүүхийн ерөнхий зөвлөл, шүүхийн байгууллагуудын зоригтой үйл ажиллагаа хийж байгаа нэг илэрлийн харагдаж байгаа. За энэ судалгаагаар бол зөвхөн шүүхэд итгэх иргэдийн итгэл дээшилсэн гэдэг нь бол харагдаж байгаа юм биш. Монголын нийгмийн сэтгэл зүй олон нийтийн санаа бодлолд бас хэд хэдэн шинэ үзэгдэл бий болсон тодорхой харагдаж байгаа. За юуны өмнө нийгмийн сэтгэл зүйн шүүхт одоо хандлага өөрчлөгдсөн байгаа.
Энэ юу гэсэн үг вэ? Зэрэг хуучин бол шүүхээс жиигдэг, имээдэг, бишүрэгдэг тийм байсан бол одоо алдагдсан эрх ашиг сонирхлоо хамгаалуулах, шүүхээр үйлчлүүлэх ийм хүсэл сонирхол нийгмийн сэтгэл зүй олон нийтийн санаа бодлолд бий болсон байгаа. Энэ бол шинэ юм. За энэ хандлага өөрчлөгчсөнтэй холбоотойгоор иргэдийн шүүхд чиглэсэн хүлээлт бий болсон. Шүүхийн шинжилэлд чиглэсэн хүлээлт бий болсон. Энэ юу гэсэн үг вэ? Зэрэг шүүхийн шинтгэлийг туйлд нь хүртэл одоо хэрэгжүүлээсэ хийгээсэ гэсэн ийм хүлээлт бий болсон байна. Шүүхийн шинтгэл хийлээ тийм ээ. Шинтгэлийн талаар нэгэн одоо бас зохистой, тоостой их том арга хэмжээнээр авдаг гэж би ойлгосон. Телевизээр үзэж олцоо ойлгодоогүй. Гэртээ байдаг учраас тэгээд энэ үл их маш зөв шинтгэл хийсэн гэж миний хувьд боддог. Хөрөнгийн одоо маргаантай асуудлаар хүнээс бол бас нэг шийдвүүлж авах ёстой бас нэг бага хэмжээний, нэлээд хэмжээний хөрөнгийг бол шийдвүүлэх талаар би шүүхэд хандсан. Ингээд шүүхэд хандхад бол би их маш хурдан шуурхай. Энэ бол нэг ажлын 4 хоног дотор багтаагаад энэ асуудлыг шийдэж өглөө л дөө. Тэгээд урд нь болох тэр бид бас их олон удаагийн асуудлуудаар бас би шүүхтэй хандж байсан. Тэгээд бид энэ сүүлийн нэг шүүхийн шинжилгээний тухай ярьж байгаагаас хойш бидрээсээ сая бол үнэхээр бол өөрсдөө юугаар бол мэдэрлээ л дээ. Ингээд 4 хоногийн дотор ийм асуудлыг шийдээд эзлэн шийдэж асуудлыг шийдэж өгөх явдал бол би талархаж байна. Ер нь энэ шүүхийн шинтгэл энэ юм уу хийж болно маш зүгсүүтэй арга хэмжээ. Энэний өвчин бол одоо энийг энэ харилцааны соёл моёл юм л өөрчлөгдөж байна л да. Тэгээд ард түмний ч одоо энэ шүүх энэ хуулийн байгууллагыг итгэл найдвар энэ төр бол усыг нэлээд өөрчлөлтөж байгаа шүү. Улс ажилласан байл тогтоолохоор 2-3 сарын хэмжээ шийдүүлсэн. Тэр шийдэх одоо хугацаанд шүүхийн нөхдүүд одоо над их сайхан зөв сайхан харилцааны сайхан зөв соёлтой харьцаж миний одоо гаргасан хүсэлтний хэмжлийг түргэн шуурхай шийдэж өгсөө. Хүмүүс янз бүрийн шалтгаанаар шүүхүүд ханддаг. Ялангуяа захиргааны хэргийн шүүхүүд хандаж байгаа ихэнх иргэдийн хувьд төрийн байгууллага албан тушаалтны хууль бус үйл ажиллагаанд томлол гаргадаг. Захиргааны хэргийн шүүх нь бол босож шүүхээс ялгагдах онцлогтой шүүх. Яагаад гэвэл ердөө шүүх бол ямар хэмжээнд байдгүй, ажилддаг. Захиргааны хэргийн шүүх бол одоо ирэхлээр нэгдүгээрт бол дагнсан шүүх. Монгол улсад бол ганц дагнсан шүүх байгаа. Хоёрдугаарт бол мөрдөн шалгах зарчмыг хэрэгжүүлдэг. Мэрэгсэн шүүгчээс бүрддэг. Гэх мэтчлэн босож шүүхээс ялгагдах юм онцлогтой шүүх юм аа. За захиргааны хэргийн шүүх нь одоо ирэхлээр ер нь захиргааны хэрэг хянан шийдвэрлэх тухай хуулийн 4-р зүйл заасан захиргааны байгууллага албан тушаалтнаас гаргасан эрх зүйн акттай холбоотой асуудлыг шийдвэрлэдэг. Иргэний хэргийн хувьд нэхэмжлэгч болон шүүгдэгч талуудаас өөрөөр хэлбэл иргэдээс ирүүлсэн нотлох баримтад тулгуурлан шийдвэр гаргадаг онцлогтой юм. Шүүхийн үйлчилгээ нээлттэй ил тод болсон. Хэргийн зохиогч нараас гадна иргэн хэн боловч энэхүү нээлттэй танхимаар үйлчлүүлж энэ дэлгэцээр шүүх хуралдааны үйл явцыг үзэх боломжтой. Энэ бол нээлттэй ил тод байдлын бас нэгэн эдрэл юм а. Үүнээс гадна иргэн захиргааны хэргийн дагнсан шүүх байгуулагдсанаар шүүхийн шийдвэрийн чанарт дэвшил гарсан. Энэ тагимд шүүх одоо гадны ямар ч хүн оюутан байна уу, гадны хүссэн судалгааны мэргэжилтнүүд байна уу, бүгд ирээд шүүх хуралдааны явцыг нээлттэй шүүх танхимаар үзнэ. Олон дэлгэцтэй бүх хуралдаанууд тавьж байгаа. Хоёрдугаарт хүссэн шүүх хуралдааныхаа бичлэгийг авч үзэж болно, анализ хийж болно. Гомдол гаргасан бол тэрийг шүүхийн ерөнхий зөвлөлт төр ёс зүйн орон дээр нь тэр бичлэгийг авч үздэг байна. Хоёрдугаарт гэвэл шүүхийн иргэдийн төлөөлөгчдийн хууль гарсан байгаа. Энэ хуулийн дагуу тус дүүрүүд дээр маань шүүх дээр л ихэд 816 иргэдийн төлөөлөгч батлагдсан байдаг. Эдгээр одоо сонголтын журмаар нэг л удаа жилд шүүх хуралд орно. Гэхдээ эдгээр дүгнэлтээ гарах хэрэгтэй. Шүүх хурал алгачлаггүй явж гин үү, шүүхийн шийдвэр шийдэх тогтоол зөв гарч гин үү гэдэг тал дээр эдгээр дүгнэлтээ гаргах хэрэгтэй. Хэрвээ өөрт нь таалагдахгүй бол бас гомдол санал дээшээ тавьж болно шүүхийн ёс зүйн орон тийм ээ. Тийм
Энэ олон нийтийн оролцоо бол ийм л их болчиход байна шүү дээ, тийм ээ. Иргэдийг шүүхэд итгэх итгэлийн талаар тамгын газраас чамгүй болон ажил хэрэгжүүлж явна. Шүүх байгуулах хуулиа шүүхийн тухай багц хуулиа сурталчлаад мөн олон нийтэд шүүхийн талаар итгэх итгэл, за шүүхийн үйл ажиллагааны талаар олон үйл ажиллагаа хийж нийт 13 сумынхаа аймгийн төвийнхаа 10 магаар ийм сургалт сурталчилгааны ажлуудыг хийсэн. Манайд Орон аймгийн хэмжээнд нийт 8 телевиз, за 3 сонин хэвлэл мэдээллийн газрууд ажилладаг. Эдгээр нийт хэвлэл мэдээллийн байгууллагад телевизээрээ явуулан FM радионууд, сайтууд, мөн сонины газруудтайгаа хамтарч ажиллаж байна. Энэ хэвлэл мэдээллийн хэрэгслэр шүүхийн тухай за сурталчилгаанууд явуулах, олон нийтэд шүүхийн ойлголтыг төрүүлэх талаас олон ажлуудыг хийж хэрэгжүүлж ирсний хүчинд өнөөдөр Орон аймгийн хэмжээнд иргэдээс ямар нэгэн шүүхийн талаар үл ойлгох талаар тийм гомдол санал янз бүрийн байдал ирээгүй байна. Харин ч тэр байдлаараа манай хэвлэл мэдээллийн албан шүүхийн тамгын газарт шүүхэд баярлалаа, миний хөргийг ингэж чирэгдэлгүй ийм байдлаар түргэн шуурхаа ингэж шийдэж өгсөн талаар баярлалаа гэдэг талаар чамгүй олон иргэд 4-5 иргэд санал хүсэлтээ ярьж хэлж бичиж гаргаж ирж байна. Энэ нь бол шүүхийн тамгын газрын зүгээс олон нийтэд шүүхийн талаар ойлголтыг өгөхүүднээс авч хэрэгжилжүүлсэн ажлын минь үр дүн юм уу болов уу гэж ойлгож байгаа. Шүүхийн мэдээлэл авалгаа бол яг иргэдийн одоо шүүхэд мэдүүлэх эрх буюу те яаж шүүхэд хандах уу гэдэг талаар гол мэдээлэл хүргэдэг юм алба. Энэ утгаараа бид нар бол тухайн иргэндээ та одоо ямар эрхээр зөрчигдсөн гэж үзэж шүүхэд хандах ч байна те. За би ийм эрхээр зөрчигдсөн гэж үзэж шүүхэд хандах гэж байна. За тэгвэл та энэ шүүхэд хандна. Иргэний хэрвээ хоорондох маргааны асуудал бол за сум дундын 10 дугаар шүүхэд ингээд ханднаа. Та ингэж ийм толгойтой нэхэмжлээ гаргана, ийм дансанд мөнгөө тушаан тийм ээ. Нэхэмжлийн шаардлага ингэж зөв тодорхой бич. Хамгийн гол нь иргэдийн шүүхэд мэдүүлэхээр нэхэмжил гаргахдаа гол алддаг зүйл та шүүхээс яг юу хүсээд юуг шийдвэрлэх гээд байгаа тэрийг тодорхой бичих тал дээр нэлээд тутмаг байдаг. Тэгэхээр энэ тал дээр бол бид мэдээлэл авалгаа бол бас яг та юу хүсээд тэрийг жишээ нь ажилласан жил тогтоолоход та яг хэдээс хэдэн онд хаана ямар ажил хийжсэн хүмүүс тэтгэвэр тогтоолох нь гэж ярьдаг. Нийгмийн даатгалын байгууллага та тэтгэврээ шүүгээр тогтоолгоо явуулдаг. Тэгэхээр шүүх бол тэтгэвэр тогтоодог байгууллага биш. Шүүх бол таны одоо ажилласан жилийг тогтоолох тийм байгууллага. Тэгээд захиргааны шүүхэд бас иргэд нэлээдгүй ханддаг. Мөн давзаалах шатны шүүх байдаг гэдэг утгаараа давзаалах шатны шүүхэд яаж гомдол гарах вэ гэдэг талаар бас ханддаг. Тэгээ энэ талаар шүүхийн мэдээлэл авалга бүх талын мэдээллийг өгч ажиллаж байгаа. Ер нь шүүх бол шударга ёсыг нийгэм тогтоодог ийм төрлийн байгууллага. Гэхдээ зэрэг шударга ёс гэдэг бол хүний амьдралд тодорхой цаг үед шаарддаг ийм зүйл. Шүүх үйлчлүүлээд тэгээд шүүх шударга байна уу, шударга ус байна уу гэдгийг мэдэрдэг. Ингэхдээ зэрэг бид нар шүүхт итгэх иргэдийн итгэл үүнээс хойш ааж мөснө. Шүүхийн энэ эвлэрүүлийн зуучлах халб гэж нэг тийм ард түмэнд ойрхон тийм нэг ясны үед бас нэг манай ах түнээс бол ярьж байгаа юм. Тэгээд ирэхдээ сүүлийн үеийн одоо шүүхийн шинжилгээний тухай энэ багц хуул гарлаа гэж ярьдаг. Энэ бүгд бод амьдрал дээр бол их зөв зүйтэй юм болж байгаа юм байна гэдгийг л би одоо талархаж хэлж байна да. Ер нь одоо гомдж гоцорч янз янзын одоо бас гомдж явсан янз янзын асуудал шийдвэрлэхдээ энэ шүүх хуулийн байгууллагад хандж байгаа шүү дээ. Эцсийн шийдвэр хэн гаргадаг вэ? Шүүх гаргадаг. Тэр шүүхийн гарсан шийдвэр өнөөдөр тэр хүний амьдралын зөвсгөөд зүгдүүлээл ингээд асуудлыг шийдэх учраас одоо шүүхэд гомдох юм байхгүй, итгэжл явахсаар байхгүй шүү дээ. Шүүхийн шинтгэлийг хэрэгжиж эхэлснээр иргэдийн шүүхүүд итгэх итгэл нэмэгдэж байна. Яг энэ цаг мөчөдөө Цэнгэрлэг-Цэком тухлан суугаа тааж гисэн яг одоо гар утсаараа шүүх CGMN аппликейшнийг ашиглаж шүүх хуралдааны тов шүүхийн шийдвэр, шүүхэд өргөдөл гаргахад шаардлагатай зүйлсгээд шүүхтэй холбоотой бүхэл мэдээллийг авч ашиглах боломжтой. Энэ бол шүүхийн бүхэл шийдвэр ил тод нээлттэй болж шүүхийн үйлчилгээ эргэн танд ойрцсны хамгийн тод жишээ юм. Бид энэ удаагийн дийн сэтгүүлгээрээ та шүүхэд итгэдэггүй гэх асуултанд хариулт авахыг хичээлээ. Дараагийн нэвтрүүлгээр дахин уулзтлаа. Түр баяртай үзэгчдээ.